Бүтээгч, Уриан хаан одоо 8 дахь үеийн бүтээгч Нацгийн Дамдиннорж одоо үзэгч та бүхнийгээ уулзуулж байна. Монголчуудын одоо бие туулсан үеийг дэлхийн нийтэд олон улсад одоо сурталчлаж одоо өнөөг хүрсэн танд баяр хүргэе. Хөдөлмөр зүтгэлээ байрсан түр улсдаа хүндэлж байна. Сэтгэлдээ хуваалцахгүй юу? За их баярлалаа. Би 44 жилийн ардын туул Уриан хаан туул цуурыг одоо хойч үедээ уйлуулах ийм ажлыг хийж 44 жил зүтгэсэн. Энэ зүтгэлийг маань одоо төр засаг өндрөөр үнэлж өнөөдөр маань шилдэг хууль уламжлагддаг энэ сайхан алдрыг хүртэж энэ шинэхэн хотод шагнал аваад танд өнөөдөр бууж байна. Танд энд ирэхэд Ховд аймгийн засаг дарга болон түүний тамгын газар соёл урлагийн спорт аялал жуулчлал залуучуудын газрын хамт олон надыг одоо хүлээн авч хүндэтгэл үзүүлсэнд маш их баярлалаа. Та бүхэн минь сар шинэдээ сайхан шинэлээрэй.